болцоо нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарт Улсын драмын Эрдмийн театрын залуу жүжигчин Шин Баяр оролцохоор басан юм. Жүжигчин Шин Баярын хувьд Аав, Атханд үлдсэн Эрдэн кинонуудын гол дүр төдийгүй Ромео Жулиета жүжигчин Ромеогийн дүрээр олонд танигдсан авьяаслаг нэгэн билээ. Харин түүнтэй хамт болцоонд өргөдөх бүсгүйгээр хэн шалгарсан бол? Нэвтрүүлгийн оролцогч адтай бүсгүйг сонгохдоо бид телевизийнхээ Facebook пэйж хуудасаараа дамжуулан зарласан уралдаанд жүжигчин Шин Баярыг хэн хамгийн сайн мэдэх вэ гэсэн тэмцээнээр зөвхөн нэг л бүсгүйг голзааны маань эзнэр шалгаруулсан юм. Сэмбэцэн олдтой болсон нэвтрүүлгийн маань цоо шинэ дугаар яг одоо эхэлж байна. Өнөөдрийн маань олны танил эрхэм драмын театрын жүжигчин Шин Баяр маань байгаа. Тэгээд урьдын адилаар бид Facebook уралдаанаар зарлаад Адтан бүсгүйгээ тодруулсан байгаа. Яг одоо миний ирсэн байгаа газар гэвэл манай өнөөдрийн Адтан бүсгүйгээ ирж авахаар яг байрных нь ирсэн байна. Тэгээд бүгдээрээ хамт орж өнөөдрийн Адтан бүсгүй ямар бүсгүй тодорсон бол хамт орж Адтан бүсгүйгээ авцгаая. За өнөөдрийнхэн Адтан бос охны яг гэрийнхэн гадаа ирсэн байна. Тэгэд ямар ч өнөөдрийнхэн Адтан бос охныг орж авцгаая. Манай охин одоо яг гэрт нэрж авахыг мэдэх байгаа. Аа би. Сайн байна уу? Даяна мөн үү? Мөн. За баяр үргэн нөгөө сентэд зүртр өрөө ирсэн. Ингээ шууд гэрт рүү ирэхээс юм уу? Аха. Тийм болохоор одоо ингэн А ямар ч хэлсэн ч Адтан басан чи баяр үргэ. Тэгээд шууд одоо хуцаа салиад гараад ирэх боломж байна. Яг одоо юу? Аха. Тэгэхээр ерөөс санаа зовхон байхгүй. Яг гэвэл манай нэвтрүүлэг манай өөрөө чамайг одоо шууд салаан руу дагуулж явуулаад тэгээд хувцсыг чинь сонгуулаад оройн болцоод чи явж гүстэй байхгүй юу? Тэгэхээр чинд ямар ч бэлтгэх юм байхгүй шууд хуцаа салаад ирэх боломж байна одоо. За. За тэхөө. За тэг. За. За манай охин маш их шоконд орж байгаа шиг байна. Юу ч ярьж чадахгүй байна. Ингээд охиноо гарч ирүүлээч. А за. За болцсон уу? За их хурдан гарч ирлээ шүү дээ. За ямарсан Адтан болсон го өчтөр арай мэдсэн тий. Тэгэхээр хэр их тогтлсон. За илэрсэн доош. Ер нь тий ерөөсөө өөр тэтгээгүй шүү дээ. Аа. Тэгэл шууд ингээд ер нь гэж ерөөсөө бодоагүй. Тэгэл би чи яг төлөв бусдаа амар нойр мөнхөн байдсан чи гэр төрхөр амар гайх тий. Тэгэ миний хувьд л амар сюрприз тий. Гинтийн билгүй л. Аа манай үзэгч за өөрөө бас товчхон танилцуулах ер нь. За тэгэлгүй яг хуу за би одоо кино урлагийн нэг сургуулийн сэтгүүлчийн 4 дугаар курс суралцсан. Суралцдаг одоо энэ жил төгссөн. Тэгээд яг хас сэтгүүлч мэрэгчлэр суралцаад төгснөө гэдэг бол миний хувьд л одоо амжилттай хийж байгаа хамгийн зөв шийдвэр гэж би дотоороо боддог. Тэгээд ер нь товч танилцуулгад юм байна. За. Одоо бид нар нэг эртэрч авдгийн очинд чамаар хэлээд бид гоё олгох хэвээр. Тэгээд болохоор бидний манай нэвтрүүлгийн ивент гэж А Лотус спа салон дээр очиж чамайг бүтэрлийн үйлчлэгийг чамд өгнө. Тэгэхээр хэрвээ Лотус спа салоныг бас хүмүүс сонирхож байгаа бол шинэ жилийн бүрэн үйлчлэгийг нэг доороос зохицуулчлагыг өгд юм ээлээ. Тийм болохоор манай нэвтрүүлгийн ивент гэж Лотус спа салон руу яг одоо хамгийн ихэнд явах хэрэгтэй. Ямар гоё юм бэ. Сүүлийн ивент гэж байгаа Лотус салаа. Аха. Сайн байна уу? За, өнөөдрийнхөө оддтой болцоны ха ялагч ингэ гэдэг дагуулад ирлээ. Тэгэд эхний үйлчлэг юу байгаа лээ? За, бүгдээрээ ивчлээд мик кафт орцгооч. За тий. Бид нэвтрүүлгийн оролцогч бүсгүйгээ нэвтрүүлгийн ивент тэтгэгч болох Лотус салонд хүргэж өгч болцоонд бэлтгэтэн тусалсан юм. За, сайн байна уу? Сайн байна. Өнөөдөр маань оддтой болцоны маань ялагч ингэ гэдэг. Сайн байна уу? Баяр таа. За, тэгэд ямар ч ийсэн Ана хүнийг яаж бутахаар вэ? Би тэр өнөөдөр хүмсгөө ямар ч хэсэн засаад, тэгээ гэрэл сүдрээ тавиад, тэгээ өөрөө юм хөрхөн охин болохоор ямар ч хүн хөшөө бодолт хийгээд явчихэ. За, за эхлэх үү. За, тэг. Өнөөдөр хинтэй болцож байгаа. Одоо Монголын үнэг Ромео гээд драмын театрын жүжигчин шинэ хоёртай. Аа, киноны. Тэг. Гал дүр. Сургуулийн айтмаа. Кино урлагийн дээр сургууль. Аа, ямар гоё. Жүжигчин болох юм уу?
гэр хүмүүс дүү тэтэн мэлдэттэй сэтгэл. Аа тэт. Атай дээр курс. Дөрөв. Төсөв курс. Төсөв курс л амар хичээлтэй. Бидний ихний үйлчилгээ мейкап байла. Мэдээж мейкап артист оролцогч хоёр маань ярилцаад илүү натурал даруухан харагдах бодлыг сонгон хийхээр болжээ. Мөн оролцогчдод маань арьс арчилгааны талаарх зөвлөгөө болон лотус салоны үзүүлдэг үйлчилгээний талаар дэлгэрэнгүй мэдээллийг хүргээд амжижээ. Үсэн яггүй. Гай том дэлгэрэнтэй оролцогч тэмдэглэл гэж байна. Энэ нь дандаа нэг хүмүүс нэрээ бодод өөр өөр зүйл гэж бодолт үзэж байгаа бол тийм гоё мэдрэмж төрөх юм. Гондос хараад энэ болсон бай. Татчихна. Баярлалаа. За, баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. Таны хэлтэс амжилт. Баярлалаа. Харин одоо Lotus салоны стилист маань адтан болсон бүсгүйд усны эмчилгээ болон өөрсдийн салонд хийдэг усны PRP үйлчилгээний талаар зөвлөгөө мэдээллийг өгч байна. Энэ усны бүтэц юм. Юу чинь? Ерөнхийдөө бол үзүүр нь л хатуурсан тийм хуурсан байх. Аха. Тийм болохоор ер нь одоо яг дэжилэн тас өрчих юм. Хай бол. Хай гэрэл юм болохгүй. Аха. Тийм өсний үзүүрэл угаасаа нэлээд тийм ширэнглэж. Аха. Юу яадаг бах те? Ороож ямсалтай бах те? Тийм байна. Аха. Угаасаа одоо бид нар чинь өсөө гоё нь гэдэг чи одоо тэгэл цаанаас заавал ашиглах шаардлагатай байгаа гэсэн үг шүү дээ. Өсөө гоёхын тулд бид нар халуун эндөөсөөс бүгдийг хэрэглэж байгаа. Гой өнгөтэй байхын тулд бутан одоо тэгээд ер нь бол хэм үйлчлэх чам эндээсээс нь үйлчлэх чам гэхэр ус тодорхой хэмжээг хатуурна. Дашрамт дуртахад Lotus Salon маань шинэ жилийн багц үйлчилгээ болох нүүр бодолт, гоёлын ус засалт, маникюр, педикюр болон вакс зэрэг үйлчилгээнүүдийг хямдралтай үнээр хийж байгаа юм байна лээ шүү бүсгүйчүүд ээ. Нэг дороос бүх үйлчилгээг авах бүрэн боломжтой байгааг танд дуулгахад таатай байна. Одоо чиний уулзах чам чинь хэмлээ. Шинэ хоёр гээд Ромео аав гээд киногаар үзэгчтэй бол тийм жүжигтэй. Би ч бас бүтээсэн дөрүүдийн бол харж л байдаг гоё санагддгийг. Мундаг жүжиг чинь. Асуух асуулт бэлтцсэн үү те? Нэг болцоо гэдэг болохоор нэг амар бэлт асуулт бол байхгүй. Тэгэл ер нь бол асуух асуулт бол дотор батдгүй л. Ингээд өнөөдөр битэрийн гоёл бол усны гоёл ингээд дууслаа. Болцонд нь амжилт хүсье. Өнөөдөр сайхан өнгөрүүлээрэ. Дараа ихтэй манай энэ усны PRP-г нэг хэрэглээд үзцээ. Чиний ус уусаа юм шиг хугарч байна, хуурашж байна. Энэ төр гэдэг бол бас давхар арга юм шиг хэрэгтэй гэсэн үг шүү, за. Баярлалаа. Тэнд чадварлаг миний усдгийн гоё амжилт хүсэнэ. Баярлалаа. Дараа санаа салаар тахиж ирж үйлчлүүлнэ. Хязгаарч ирсэн байна. За баярлалаа. За манай хүн болцсон уу? Болцлоо. Яг үгүй юм шиг. Баярлалаа. За ямарсаа одоо ингэж ойлоо. Болцсон. Дараа нь гараад дэлгүүр дээр очиод хүмүүсийн хараас болцонд очих хэрэгтэй. За. За ингэж ямар ч гэсэн өдрийн мань ялагч бүсгүйг ийм гоё үзэсгэлэндээ болгож гисэн лотос салгын хамт олон маш их баярлалаа. Ахан. Thank you.
Одтой болцоо нэвтрүүлгийн маань оргил үе яг одоо эхэлж байна. Ингээд өнөөдрийн адтан болсон. Даяна бүсгүүгээ яг одоо болцоонд нь оролцоо. Хэмэнэ ямар гоё юм бэ? За. Гэгэн тоцоо сарын баяр юм дий хүргэе. Баярлалаа. Амар одоо үлээсэн шүү дээ. Гэхдээ мэдтээ юм даа. Юх юм нэг тийм байгласаа хутсан нэг тийм байдэн шүү дээ. Тийм дээ. За сайн сайхан. Өө хэцэлтэй бол. Хаа сурдаг? Тэн кинорол ингээд зургал зурдаг. Үгүй. Зурглаачаа. Хадлаа хадлаа сэтгэлчээр сурдаг. Тэгээд одоо энэ жил төсөх курс болохоор амар хэцэлтэй. Яаж хэцэлдэг билч цаалаа. За. Надар нам 50. Сайн нэг манайх 11 сарын 24-нд адууны төгсгөхэд нөгөө Лем Клаш талцтайгийн жүжигийг 11 сарын 24-нд одоо бид нар нээсэн. Тэгэл одоо яг тэрнийхээ тоглолтыг л одоо явж байгаа нэлт хэдэн тоглолт гэл. Нэр нь урлагийн өмч амир замбат гэдэг. Харид яаж л нөгөө 12 сар гэдэг нөгөө яг эд сезоных нөлөрлөлийн хэлцэн болтороос нэлээд завгүйлгүй гэдэг. Тэгээ бас ийм завгүйнт ингэ болтын гэдэг би чадтай юм аа. Тэгээс ийм сайхан бүсгүүдээс болж байгаа гэдэг айгүй азтай. Ажлынхаа дундуур. За тэгээд өөр сайн сайхан. Өөр тэгэл 50 дууд яагаад тэнтэй болцолсон бэ гэх юм бол би яг хамгийн их таны тоглосон аав гэдэг киног үзээд таныг бүр дотор амар хүндлээд тэгэл ямар мундаг жүжигч юм бэ аав гэдэг энэ гоё төрөйг ямар амжилттай чадварлаг бүтээд юм бэ гэж дотор бүр таны ингээл амар хүндэлсэн байсан. Тэгэл хэрвээ надад боломж олгох юм бол яг тантай уулзсан гэж амар дотор боддог байсан. Тэгэл ингээл бодол билээ олох гэдэг болоод ихтэй. За баярлалаа. Айгүй их магтаал байна. Тэгээ аав бол яг миний нэг 3 дугаар бүтээл. Урд нь бол Имгааны найруулагч юм. 2 кино тоглож байсан аав бол яг 3 дахь нь. Тэгээд би бас яг тэр кинонд маш их хайртай байдаг. Манай Эрдэнэбилэг ах театрын Усан Нарын Эрдэнэ театрын жүжигч. Сэлэн дөрвөн ажилт Эрдэнэбилэг ах бас сэлэн дөрвөн ажилтны Цэрэн болдох хоёрын яг өөрсдөө яг гардаж хийсэн. Тэгээд яг энэ айгүй их гоё сайхан хүмүүст хүрсэн юм бүтээл бас өөрөө орсон юм шиг баяртай байдаг. Тэгээд ер нь бол тэгээд ер нь найруулагч ажиллагаа шүү дээ. Тэр бол киноны хувьд бол эл би ингээл аав гэж кино үзүүлэхэндээ дандаа үлддэг хамгийн анх үзэл би бүр хэснээрээ бас нэлээстэй байлтай амар үлдээсэн. Кинод үзчихсэн. Үгүй гэртээ үзчихсэн. Тэгэл кино театрт нь үзэхээ амжиг байхгүй юу? Тэгэл 2 таа үзэл 3 таа үзэл ерөөсөл үзэх болгонд үлддэг. Ингээл өөр хэрэггүй л мэрс нэгдэл үйлээл тэгэл ямар мундаг жижиг юм бэ гээл тэнийг бүр хараал ёо яста мундаг хүү юм аа. Залуу дүүжиг. Яа их тийм байна. Юу илчлэгээд бай чи айгуу тийм ёо. Тэ дэрэс нэр ноттой болсон юм. Амар хүн нэртэй те. Тэнгүүд нөх амар сууж очдаг. Өрдний болсон дэвжсэн. Тэвчэг. Юм болцд ер нь хидуудаа болчихсон. Эмхтэй үнэтэй л болсон шүү дээ. Тоглолттой. Тэгэл болцоо яах вэ? Болцоогоор ер нь яг болцол хамгийн ихлэд тэр хүн гэдэг үү? Би аль хэрэгтэй хүний гадаад байдлыг бол хардаг, бэ хэрэгээ авч удаг гэлээ. Тэгэл хараад тэр хүний яриа эмхтэй үнэтэй яаж харцж байна? Мэдээж эмхтэй үнэтэй хүндлэх хэрэгтэй. Одоо яг болцоо андрыг гэдэг хамгийн дөрөв нь юу гэж хардаг вэ? Ер нь бол би авч явж байгаа байдал тэгээд яриа гарна л тэр хүний хин бэ гэдэг нь алт үндэг. Та юу гэдэг нөгөө манайхан чинь одоо жишээлх юм бол кинон мэндэр үзэхэд л нэг гайхамшигтай айгүй гоё тансаг орчим орчинд ч юм уу тий одоо энэ суулж байгаа зэрэг романтик байдсан шүү дээ. Ер нь яг тиймэрхүү болцоонд ер нь хэр их олоо явж байсан бэ? Одоо сюрприз болгож ч юм уу тий. Тийм одоо утгаараа. Яг тийм амар гайхалтай кинонд авдаг шиг юм бол байхгүй шүү дээ. Тэд ял явж байгаагүй өмнө хэлээ. Зөөр яг хоо ресторан дээр л хоол нараал тэнх тийм яг байдаг л тийм болсон л явчихсан. Хөдөлтөө болцоо байгаа. Аа. Ер нь тэндээ хэзээ болцоо юу хөдөлтэй байна. Яа. Яг үтэн дүүд нэг сандраад ингээд амар тавирахгүй байгаа гэж төрмөөс ш. Нэг л нэг гэдэг тийм бие жилээд болж ирэхгүй бас ингээд. Бас энэ чи айгүй юу гэдэг юм байна. Чи юу гэдэг юм байна. Та ер нь хэрэг болцож ирсэн юм. Тийм. Болцож исэн болцож ирсэн. Зөндөл. Гүй. Өөрөө тэгэл дунд болзон дээр л. Тэгэл ер нь их нэлээд болцожсэн тий. Гэхдээ яагч ус нэг тийм өнөө цэний асуусан асуулт тий. Тийм бас гой сайхан болзонд л явж байгааг. Тэр тийм болцож ер нь кинон дээр л гардаг юм шүү.
гэхдээ бас зарим хүмүүс бас амьдрал дээр бас байлгаад байна. Тэгэл одоо юу гэмэрч юм? Миний болзоонуудаас ч ер нь бол нэг жоохон бүтлэхгүй ч юм уу те? Нэг жоохон хөвгөлтэй ч юм уу тиймэрхүү болзоонууд бас айгүй хөөдг. Айгүй хөөх юм ч бас юм. Тодорхой хэмжээгээр. Ингээл хаал итгэл бид чинь л ингээл түр миний хаал явтарч өгдөө. Тэгэл би бүрэг ингээл тухайд амар үлдсэн. Тэгэл яг надад болж байгаа нь ингээл хаал нэрчээд тэтэл аваад идэх гэхээр би өөрөө байдалд орчих гад тий. Тэгэл яач аа гээл хэлэхээр бас ингээл хитрхи өлөн загинч гад тий. Тэгэл сүүлд нь ботоод бүр ингээл амар имитэ санагдчих юм цаа. Тэгэ та яагаад вайн хийх удаа? Хэрэгтэй вайн хийх удаа. Гүй яг тэгэл нөө баяр ёслын үер ч юм уу яг нөгөө нэг шаардлагатай үеүүдэд юу болов юм? Химжээг нь таруулж донжийг нь олж ийж л хэрэгэлнэ гэдэг тийм. За ингээд энэ сайхан үчийн төлөө. Ямар гоё бэ? Би зүйлээд нөө. Зүйлээг байна. Би бас зүйлээд нь үгүй сте. Сайхан байна. Та бас уртлын кинонд тоглосон тийм. Тий. Би яг ингээд одоо ингээд бодоод хаалбай. Тэний аавгээ тоглосон кино. Тэгээ уртлын тоглосон кино хоёрыг ингээд аяга хурцлж утдаг байхгүй юу? Шал хоёр өөр хүний дүрийг гаргасан. Уртл дээр бол яа би таны зөв дэлгэцний танаас цохол авмаар сар үлдээсэн юм. Та энэ хоёр киноныхаа одоо яг тэнэс яг ямар дүр гарч ирсэн бэ гэдэг талаар надад гоё яриад өгөөч. Аа уртл хоёроо. Тий. За аав дээр ч юм болохоор ер нь бол яг анх цохол нь ууш надад тэ айгүй ойр санагдсан байхгүй юу? Тэр нь болохоор одоо манай аав чи өөрөө бас юу яадаг? Аа нэг юм намайг баг охт нэг цэнхэр московчтой байсан. Тэгээд өөрөө хөвлөх үйлдвэрт ажилладаг. Тэгэл ер нь бол бас нэг хаяад халтуур ичдэг. Тэгээд манай ээж чим болохоор нөгөө продник хүн байсан болохоор отолд тэртэй гарцсан. Тэгэл 7 ч юм 10 хоног ч юм яг явчдаг байсан байхгүй Орос руу. Тэгээд би ч нөгөө нэг гэртэй ганцаараа ер нь бол ганцаараа их өдрийг өнгөрөөд үзнэ ганцаараа яарч ганцаараа дуулж муулж юм тэгээ ганцаараа ч чиг нөөж үйдгэл мэдгэл чи юу тэгээ тэгж айгүй их өдрийг өнгөрөөд үзсэн байхгүй өөртөө л айгүй яарч тоглодөг үзсэн тэгэл аавтгаа хаяад юм уу тэгээ тэгэл жүжигч болсон юм шиг тий багаасаа тэгтээ жүжигч болъё гэдэг яг юу сонгоцсон байсан 10 жил байхдаа л тэгээ хэд юм бтэ 4 мөрдгөр ангид юм уу та яг ямар өмнөрчлөлтэй хүн болох юм гэл тэр нэг жүжигч нь л тэгдэг байсан тэгэл аавгаа их дагаж явдаг байсан болохоор нөгөө таксины амьдралын одоо нэг таксины жолооч амьдрал шүү дээ. Тэгэхээр яг тэр киног үзсний дараа аав маань их бодогдсон байхгүй. За ер нь миний аав тэгт өстэй юм байна. Тэгэхээр би энэ кинон дээр ер нь их давмгаалж ер нь аавынхаа цагаар шингэдэг юм уу. Тэгээ ер нь аавынхаа л үүд өсгөх гаргая гэж ихтэй ботсон. Гэхдээ мэдээж тэр бас яг гурд гурм бүтэл юм байсан болохоор тодорхой хэмжээгээр би бас яг өөрийгөө бол тийм амьдрал санайлсан гэж бол хэлэхгүй. Мэдээж тэр бол найруулагч аав нь бас цаатай хоёр хүн томч тус. Тэр хоёр хүн одоо надад итгэж тэгээ энэ киноны дүрийг өгөөгүй байсан бол өнөөдөр би бас ямар уран бүтээлд юу хийж явж байгаа юм бас харагдахгүй шүү дээ. Тийм үстэ. А уучрал дээр бол яг аавын зураг авалт уусаал найруулагч болох жоон чингүүний санал болгоол. Яг нэг юм дүр байна. Тэгээ энэ дэр ороод өгөх үгээд. Тэгэхээр би бас өөрөө нөгөө олзурх санаа урд урдны одоо тоглож ирсэн дөрүүдээс яг арай өөр санагдсан байхгүй. Тэр нь арай нэг жоохон өөр зан хараад характертай арай нэг өөр хүн байсан болохоор хамгийн түрүүнд зөвшөөрсөн. Тэгээд бас хоёр кино маань хоёулаа бас ингээд өнөөдөр яг өөрөө чи ярьж байгаагаар ингээд хүнд хүрсэн нь маш их баяртай байна. Альва уран бүтээл нь хүнд хүржил яхих бол тэр бол хамгийн их жаргал шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бол маш сайхан байна. Надад үтчихсэн. Миний амьдрал тохиолдсон одоо жаргалтай өдрүүдийн хамгийн басны өдөр нь өнөөдөр л юм баг гэдэг үү. Сүүлч юм хэрэгчлэр энэ жил төгсөн. Тийм энэ жил төгсөн. Та ер нь яг юу сонирхох төртэй вэ? Би юм юм л та. Юм юм гэхээсээ яг ямар спорт талтай ч юм уу? Аа, спорт талтай ер нь л жоохон юу? Айгуу тутамг шүү дээ. Бөмбөгтэй спорт, бөмбөн бөмбөгөн дээр болоод өөрөө л өнхөрнө гэсэн шүү. Бөмбөгийг бол хийчих өнхөрлөн гэж байгаа хэрэг. Яа, би таныг ямар спорт талааг байх гэж үтсэн. Нэг ирүүлж ирэл спорт нь спорт нэг хаяада заалмал авдаг шүү дээ. Тийм бол байх. Фитнес тэгээ баг нөгөө хөдөлгөөнтэй ержентэй байх гэдэг үүднээс тэрүүгээр хичээлдэг.
Тэр нь ч бас аягүй гоё тус болдог бол гэж би боддог. Чи юу гэдэг нь сонирхдээ? Юу н хаал аягүй гоё гэдэг. За, анаа ч аягүй гоё сонсож байна. Тэгэл ер нь бол хаал хилтэртэй. Тэгэл гэрээ зэрлэх тартай. Яг эмхтэй өнө хийхтэй юм байх хилтэртэй. Би бас чамагийн дурс учраас би өөр нэг одоо манай драм театр хийж удалдсан шүү дээ. Одоо энэ ресторан бол лаг вед гэдэг ресторан. Би энэ өөрөө нөгөө бид нэр чөлөө цагаар очих юм эсвэл нөгөө жижиг мөчгийн дундуур нэг завсарлагаа болдсон шүү дээ. Тэр үед би нөгөө баян гарч очих хаалттай байхгүй. Тэгээд хоол нь маш их амттай. А үйлчлэх юм сайхан. Би бас их тийм дийж удаж байгаа. Яагаад энэ дурсыг боллоо? Ер нь өөрөө их мэддэг газраа л ирсэн юм байна л гэж бодсон. Мэддэг газраа өөрөө ингэж юм яриа суухад айвуух гоё болоо гэж бодсон байхгүй. Тийм тухтай. Болохоор өөрөлтөө тий. Мэдгүй газраа ороод бие барьад явлаа. Хэцүү л тий. А зөвшөөрөл нь өөрчлөж байгаа. Айвуух тийм нэг хэлмэсэг. Айвуу баярцаад тийм үнэс байдаг учраас. За тий. Юм зуушнаас бас хамсараа гэдэгээ. Та ер нь хэрсэн аав бэ? Тэрийг одоо манай хүмүүс удаад өгнө байна. Ер нь бас хүмүүсийн хэлж байгааг сонсож байсан удаа. Чи өөртөө ийм сайн аав шүү, маав шүү, халамжтай амьдрал гэл. Тэгвэл нийт олон тэгэл угаасаа ингэж нэг ингэж ярьдэн шүү. За сайн аав шүү гэдэг ч юм уу те. Угаасаа тэр бол яг нийтлэг л ингэж байнга нэг жижигэн гэдэгтэй адилгүй байхгүй. Тэрээс бол яг нарийн нэх тэр холбоотой юм бол манай хүмүүс мэдж байгаа. Одоо ер нь бол өглөө гараад оройд өглөө нэг охин сэрсэн байх юм бол үнсэл наалдсан байгаа л тиймээл оройдоо орж ирэнгүүт унтсан байх ч юм уу заримдаа ингээд сэрүүн байх ч юм уу ер нь тиймэрхүү байдалтай л явдаг. Одоо энэ 12 сард бол бас л нэгэн завгүй ачаалттай байгаалтлаар бас ер нь тийм. Ер нь та хоол хийдгүү гэртээ ер нь гэр бүлийнхээ зарцуулах цаг ер нь бага байдаг ба тийм урлын хүмүүс. Тэгэхдээ би ингэж боддог юм аа зүгээр нэг юм дээр ингээд заавал ажиллах одоо жишээлх юм бол тийм одоо миний мэргэжил миний нэг ажил гэж ингэж туушширч байх орнд бас ингээ гэр бүлтэй цаг зав бас ингээ зарцуулдаг аа өсдөг байхгүй. А гэхдээ ингээ заримдаа ингээ нөгөө яг гэр бүлтэй цаг зав зарцуулах гэж бодлоо нөгөө өөр ирэхгүй нөгөө ядраал бууда хараал гутмар сангаад тийм шүү дээ. Бууда хараал гэж бивтэл гэж ноцорол байдаг шүү дээ. Тэгээ тиймэрхүү талууд бас ер нь бол байдэ. А гэхдээ бол яг олдсон тэр цаг мөчөөр бол ихний хүүхдтэйгээ зарцуулаад хүүхдтэйгээ ингээл нэ сураал тийм ихнэртэйгээ ойр зургийн хадаа жишээлх юм бол бараг л нөгөө байхаасаа байхгүй нэг хүн чинь ингээл бараг л орч ингээтэй. За манай гэрээр ойр сонир сайхан юу болов хийрв яав ий тийм чиний амьдрал сайн юм байна гэж юм уу тийм бараг тэгж асуучих гээд байдаг юм байна тийм. Тэгээ манайх ч нөгөө намрын баригад гэж явдаг, хаврын баригад гэж явдаг. 10 гаруй хоног өвчнө, 20 гаруй хоног өвчнө. Тэгээл тэр бүх хугацаанд чинь тэгээл баян гуцаар яг л цаг ажиж тэгээл тэг хурж ирэхээр шал өөр хүн ирж байгаа шиг тийм. Охин бараг ингээд харангуут ингээд нүлэн дасгаж байгаа гэдэг ингээд харддаг шүү дээ. Нэг 2 гаруй гэрт хамарж байх юм бол аа энэ үуч миний аав юм байна. Тэрнээс ч бол яг ингээд өөр өдрүүдэд одоо юу ч ойлгохгүй шүү дээ. Ингээд яг ингээд ороод ирэнгүүт эхлээл гайхан. Тэгээл нүлэн дасгаж байгаа юм уу тийм ээ. Аа энэ аав юм тэгээ. Баян ээж хэ царай гарсаар байгаа. Авха зэрэг баргал марцсан байна. Марцсан байна шүү дээ. Энэ үг айгүй гоо санагдаад тийм нэг аз жаргалтай амьдрал гэж байхгүй зүгээр аз жаргалтай хорон мөч гэж байна. А тэр хорон мөч нь өнөөдөр юг даван тулаад яаж бидэнд ирсэн бэ? Эргүүлээ бодоход бидний хувьд бол асар их жаргалтай мөч байна шүү дээ. Тийм ээ. Нөгөө хөрчүүл нэг ярьдэн шүү дээ. Аа нэг 30-70 жилд амьдралж юм. За энэ амьдралынхаа одоо нэг за тэдэн хувьд нь одоо энэ хүн чинь дээ эргүүлээд айгүй гоо ярьдаг. За нэг гоо амар гоо хайрхаа дурсамжийг ярьчих гэж. Нэх байхгүй. Гэхдээ тэгэл яг ухаан сайс айгүй их яриад байдсан шүү дээ. Тэр дандаа нэг хорон мөч бол айгүй өнгөнцөнтэй байдаг гэсэн. Ер нь гэхдээ тэгэл баяр ослуудын үеэр ч юм уу бас гэртээ байх нэг ховор байдсан шүү дээ. Яг нэг осолдохгүй нэг цагаан сар, шинэ жил тий. А бусад төрсөн өдөр ч юм уу тий одоо Валентин гэж тэгэхэд одоо хүмүүс айгүй гоё ингээл баярлаад байдсан шүү дээ. Найз залуу, найз эмэгтэй тий айгүй гоё баярлаад байдсан шүү дээ. Миний хувьд бол Валентинэр бол хүн баярлал явж байдаг шүү дээ. Жүжигтэй, за жүжигтэй юм. За эргүүлээ. Барыг. Тэгэхээр санай хэрэгтэй амиг гомддог багт тий. Тий, гомдно. Тэг мэдээж нөгөө урлагийн үнэ ихнэр гэдэг чинь бас өөрөө асар их төсөр хатуулжтай, асар их үтэн гэж хэлсэн. Одоо хар гэрээг авч байгаа шүү дээ. Би бол гэрээ ажилд оролцохгүй юм бичнэ. Та ер нь хаал хийдгүү гэртээ хийх цаг бараг гартуулгад тий.
Та ер нь ямар олон төртэй? Хэрэгтэй юм л гэсэн цэв хэлээл. Мэдгүй. Цовин гэж яриад би цовин гэх юм шиг. Би бодоо таврах ч юм уу. Тэг боорч ч юм уу. Ер нь шүлтэй бол зүйл юм шиг дээ таавал. Зүүн. Боорч болоо шиг. Гоё. Та ер нь сүлт хизээ хаал тэргээ санджана. Санжана санжин тэр бол нэг сарын өмнө өнөө аа одоо нэг сар гараа тэр нэг өмнө юмаа нэг махэрчээд тэгээд нэг юм шүл хаяад тэгээд нэг юм хэдэг дасалсан гурилж бас хаяагүй ойр тэр нь гурил зуураагүй залуудаа зурж хэлээ энэ шүл хийжлээс юм байна дараад нь би тэгж яагаад гоё нэг хоол молыг нэвтрүүлэхд орвол түлж мүлээд цаавар тулаа наттай хамт авах юм уу би тэнд борш ичих үү за амар өөрөө орсон гэдэг за манай борш ч аа борш ч юу хийх гэдэг гэдэг тий би хийнэ борш ч хоол амттай гэсэн амар тулгаас ус нэг хоол амттай байгаа гэсэн тий амттай яаж вэ амт хийж байлээ гэдэг миний хийдэг хоол гэхгүй аа гудлаа тий Бүр тийм ээ бро тийм. Тэнгэр зөргсөн ах та тагнаа байсгасан хамттай ийм сайхан хоолыг. За за тэгээд. Ямар цагт мэс сайхан байлаа. Надад ч мэс сайхан байлаа. Бас их гоё сайхан яриатай аргагүй сэтгүүлч гэсэн шиг тийм ээ. Тийм гом байна. Баярлаа. За ирээдүйд хэм бас гоё сэтгүүлч хэм бас ажилтнаа амжилт хүсье. Баярлаа. Шиг таалагдлаа. Таны өдрийг ингэж маш гайхалтай юм ерж өнгөрөөсөн танд маш баярлалаа. Тэгээд та бүтэрийн болцоо, та бүтэрийн амьдралын нэгэн хуудсанд ингэж одоо гэгэнээр бүтэтэж үлдлээ. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гэсэн чинь бас маш их баярлалаа. Сүүн өнгөрсөн энэ орчлонд өнөөдөр сүлэрсэн аавдлаа. Шүлэглээ яаш. Их сайхан байна. За за тэгээд энэ үдшил маш сайхан байлаа. Тэгээд надтай сууж бас халуун дотны бас яг яриа өрнөсөн ч юм уу баярлаа. Тэгээд миний хувьд ч бас яг энэ үуч бол бас их гинт юм. Нөө өрдөн юу ч хийж авч байгаа юм сайхан мэдрэмж энэ бол надад төрүүлж өгсөн баярлаа. Миний хоёрын болцоол бас альтаахан болсон баха гэж бас би бодож байна. Миний хувьд ч гэсэн олон танил хүмүүстэй ингэж уулзсаар миний хувьд л нэр төр эрэг яад хэл бич дүмж оюутан тэлий юм ондох хүнтэй уулзсан хэрэгч яа ямар гоё юм бэ гэж тэнгэрийн амтан болчтой биш баглаа. Баярлаа. Юу юм эхлээл магтуулахын төгсгөлтөө ч бас дахин магтуулчих юм ба. За өөрт чинь бас нэг юм бидэг хэлсэн юм болохоор одоо юм цэцэг. Тэгээд ер нь эмхтэн хүн бол өөрөө цэцэг. Аягүй төртэй байдсан шүү дээ. Тэгээд эмхтэн хүн бол бас өөрөө аягүй тийм зүрлэхэд бол цэцэгтэй адилхан гэж боддог. Энэ цэцгийг бол услаадах юм бол эмхтэн хүн дэш улам ургаж, улам сайхан дэлбэнүүд нь дэлгэрч байдаг. Тийм учраас энэ сайхан цэцэг шиг үргэлж сайхан дэлгэрч, дэлбэлж явах болтугай гэдэг. Сайхан цэцгийг хэлээ. Ямар гоё юм бэ? Яа энэ аягүй. За. Баярлалаа. За баярлалаа. Ана цэцгч нөгөөд нь одоо нэг баглаатай цэцэг өгдөн шүү хүмүүс ингэ бэлгэсэд иддик. Тим цэцгээс өөр хөрстэй уулзраас чи очиход гой сайхан услаа. Тэгээд ургуулах юм ихтэй те. Би тэгвэл фэйсбүүкээр тэтгэл зургийг явуулна. Окей. Ургууллаа. Хэр урсан зургийг явуулна. Тэг энэ чинээс нь гүзээлцэх нь өөр чи юу вэ? Амдрын. Ай, тийм үү? Тий, жимснүүд урган боргодог гэж хэлээ. Оо, нэр юм уу? Тий, халуун урган мангод шүү. За тий. Мангочод энэ чинээс урган. Чи нилийн анх юм бол одоо ингэж хөрснө ингээд яаж гарч ирэх дотроос мангоос та гайхалтай сайхан ургав. Нэр манго живсэн нэр. Тийм л цэцэг шүү дээ. Тө би хутлаарай шүү. Нэр ээ. Нэр ээ. Инк дэлхийн цэцэг нэ. Би цэцэг хүнээс сүүрл. Одоо шин юм нэр авчихсан. Тийм үү. Энэ шараас нь банана ургав шүү. За за. Сайхан олсон баярлаа. Тэгээд сайхан өргөжлүүлээд одоо. Мэрц ууя да. Зөв.
баярлалаа. Мянгар гараг бүр гардаг оттой болсон нэвтрүүлгийн маань өнөөдрийн зочин жүжигчин Шин Баяр маань байлаа. Харин өнөөдрийн азтан болсон бүсгүй маань Даяна гэдэг маш үзэсгэлэнтэй бүсгүй байлаа. Тэгээд энэ хоёрын маань болцоо яг одоо халуун татнаар маш хөвчлөлтөө үргэлжилж байна. Тэгээд хэрэ дараачийн нэвтрүүлэгт маань тааш гэсэн магадгүй болцоог хүсвэл манай Seven Places гаргадаг пэйж болсон дээр гаргадаг нэвтрүүлэгтээ нэгтгэж оролцоорой гэж хэлмээр байна. Ингээд оттой болсон нэвтрүүлгийн маань энэ дугаар энэ хүрээд өндөрлж байна. Баяртай.